Гөөгөө, хууль бол нэг шттэ. А танаахаас л харин гаргацсан хуулийг эн чиг өөрөө тэр мөнгө чинь үнцэнтэй. А та нарыг яриад байгаа тэр юм. Гөөгөө, тана бүлгийнхаа хуульчийг явуулаад та нар ингээд үнцэн хуулийн цэц хандуулаад юу ш болгож байна л да. Энэ олон хүний одоо энэ газраа барьцаалаа зээл авахгүй тэр нь одоо үнэхээр үнд хүрээд хангалттай зээлийг авч чадахгүй шттэ. А тэр банкын ч гэсэн тэр цаатлын суур утгыг байхгүй болгоод байгаа байхгүй юу? Тэр суурийн үнд байхгүй болчоор банк юундаа итгэж зээл өгөх юм? Тэр суурийн байхгүй болчихор ч болохгүй шттэ. А тэгээд удаан хугацаагаар нөгөө маш их цаг авсан үйлдэл рүү төлөх гэж байгаа байхгүй юу? Энийг зах зээлийн харьцааг бид нэр 25 жилийн өмнө сонгоцсон шттэ. Энэ нэмийг л та нар баллаад байна л да. Одоо тэр өргөдөл мөрөглөлийн татвар л да та нар. Тэгвэл одоо энэ 75 мянган зээл авсан ипотекийн зээлтэй хүмүүс чи яах юм? А цаашаа эн чинь утгагүй болж шээ. Хамгийн гол нь 5 жилийн дараа, 2 жилийн дараа. А өнөөдөр тийм юм шиг бодож